нэг юм солигдлаа шүү дээ. За социализм үеиг бол одоо хүмүүс бол тий залуучууд маань бол сайн мэдхгүй янз бүрийн одоо нэвтрүүлэгч байд юм уу, ном зохиол за их сурвалжуудаас ингээд гадарлаж авах. Аа одоо та бүхэн бол социализм үеийг сайн мэддэг. За бидний үе ихэд бас нэг зах цухаас нэг 80-аад оны амьдрал ахыг ингээд хүүхд тухтай хараад туулаад өнгөрүүлсэн ийм нийгэм байжээ. Тэгээ сайнтай муутай тийм ээ. Сайнтлууд утсан дөл өссөн шүү дээ. Аа бас хэцүү тал нэг бол хүн иргэд мэн өөр юм гэсэн өмчгүүд байлаа л та. За нийгэм солигдоод иргэдд одоо өмч хөвчл мэн зүв буруу одоо босон болоогүй хийгдээд хамаг юм нүрэн тараган болоод одоо бидний амьдрал ирлээ л тээ. Тэгээ хин одоо хөдөлмөрч нь хөдөлмөрч хүмүүс нь сайхан амьдарч байна. За тэгэл хууль бол одоо дээд доош шатанда янз бүрээр үйлчлж дээ тийм ээ. Ялангуяа ард иргэдтэй бол хатуугаар үйлчлдэг юм байна гэдгийг бид нар харлаа. Яг бидний л амьдрал шүү дээ. Аа хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого бол ихэвчлэн дандаа нийслэл Улаанбаатар хоттой хийгээд байсан байна. Асуудлууд үүсэнгүү тэрийг шийдвэрлэх гээл одоо утаан эсрэгэхэд хичнээн тэр бүмий хийсгсэн л байна. Яриад байвал зөндөл юм байна. Тэгээд одоо төр засаг манаас энэ алтай оноогоо бас нэг эргэж хараад одоо бас орон нутгалууга хөрөнгө оруулалтаа хийе. Бүссэн хөгжлийн бодлогыг барья. За хотын хит их төвлөрлийг одоо сааруулъя. Дагуул хотуудаа бий болгоё гэдэргээ одоо энэ чиглэл рүү орхоос гарахгүй тий. Тэгэхээр та бүхэн бол энэ сум орон нутгад социализм үеийг амьдэрч илээ. Одоо энэ 30 жилийн хугацаанд амьдэрлээ. Бас өөртөө сайх үйлчлэл бодлоос хуваалцаач. Төр засгийн бодлого маань сум орон нутгалууга яаж чиглэх ёстой юм? Яавал иргэд мэн сайхан амьдрах уу? Яавал нөгөө сум орон нутгаа өгдөө заав ээж өөрөө төрчсөн нутгаа орхиж явсан залуучууд маань эргэж ирээд энэ сум орон нутгаа хөгжүүлэх юм. Энэ тал дээр бол одоо таид манд маш ихлийн бодоол байгаа шүү дээ. Ингээл нэг болдог бол нэг энэ үгээ хэлчих юмсан гээд энэ төр боддог. Тэр боломжийг бас олгоё. Бас та бүхэн мэн юу бодож байна? Сая нөгөө бас сумдууд маань ер нь бол тийм өөрснийг гэсэн эрх мэдэл их хомс өйлөн шүү дээ. Хуулаараа ингээл тендер нэрээр бүх юм нь явдаг. Тендерээр орохоор тэгэл яадаг вүлээ. Чанар муутай юм хийгддэг компаниуд нь ашиг аваад алгуулдаг. Аа хэрвээ аж ахуйн аргаар сум орон нутгийг ямар нэгэн зүйлийг хийхэд ямар чанартай хийж болох вэ? Сумын иргэдэд нь ажлын барай хангагдана тий. Энд чинь үлдэх хүмүүс одоо өөрсөндөө юм хийж байгаа учраас чанартай материалаа чанартай юм хийж гэдэг юм уу? Иймэрхүү зүйлүүд байсан. Гэвч хуулиараа одоо бүх зүйл ингээд зохицуулагддаг байлаа. Одоо бас нөгөө орон нутгийн нөгөө бас нэг хууль дүрм журм чинь нэг арай бас нэг орон нутгийн эрх мэдэл өгөөд байгаа юм шиг тийм хууль батлагдлаа шүү дээ. 2022 оны 1 сараас хэрэгжих бах тийм. Энэ тал дээр та хэд мэнэс ямар үзэл бодолтой байна? Та хэд орон нутгийн эрх чөлөөгийн эрх мэдлийн бас хэр өгж явах шиг байна? За ялангуяа төрийн байгууллагууд бол дэргэдээ ажихуутай байж болохгүй гэж хаагаад хайцсан байсан. Орон нутгийн энэ төрийн өмчийн байгууллагууд маань бас дэргэдээ ажихуутай байснаар яаж тэр төрийн ардд ажиллаж байгаа хүмүүсийн одоо ар гертэн ажил амжиргаанд нь бас хэрхэн сайн дээр нөлөөлөх вэ гэдэг юм уу? Олон талаас нэгдүүлээ нэг сайхан элен даалангуй сайхан ярил л та. Актер уус төрчихгүй тэр нам буруу, энэ нам буруу гэж ярихгүйгээр их орныхоо төлөө, сум орон нутгийнхаа төлөө яг энэ хөрсөн дээрээ бодит арт иргэдийнхээ дунд амьдэрдэг хүмүүсээс бас их сонирхолтой яриа гарч ирэх юм болоо гэж би бодоод байгаа байхгүй. Зүг биш үү? За одоо яг энэ манай хөдөө орон нутгийн амьдрал бас хуучин социализмын төлөвлөсөн эдийн засгийн үеэс хойш бас яг одоо амьдрах хугаавч явах ажил хүмүүс их өөрийн л одоо толгой дээр бууж ирсэн. Амьдралаа яаж явах вэ? Яаж эдийн амьдрал хугаад ажил эдийн засгийг хөгжүүлэх вэ? Тэгэхээр одоо ер нь бол сум орон нутгийн хөгжил бол яагаад буурсан гэвэл нөгөө нэг төв газрууд их нэг ард иргэд залуучууд ялангуяа нэг сүүл залуучлахгүй ер нь айл гэр бүлэр их нүүж явсан. Тэгвэл яагаад гэвэл энэ хөдөө орон нутгад амьдрах арга юугаа олохгүй. Тэгээд төв газрууд зөндөө хайцсан шүү дээ. Тэгээд яг тэр хүмүүсийн аргагүй ирэх нь байлаас өөртөө бас амьдралаа цааш тавсан авч явах, залгуулах, зайлшгүй шаардлагаас нь төлөрсөн төв газар руу шилж дараах нь их байсан. Тэр нэг сум орон нутгад бол ерөөсө зэрэг малтай усууд нь бол яахгүй юм болоо гэж үлддэг. Та нар төв байгуулгын нь бол нэг бас байж байгаа.
Бус хүмүүс яах вэ? Бус хүмүүс нь яах вэ? Өөр одоо ажил урлаг байхгүй. Ер нь тийм ийм гэсэн төрлийн бодлого бол яг тийм дөрвтөө тийм хийгээд байгаа юм шиг нэг яг хөрсөн дээр бууж өгдөг. Бууж өгдөг. Тийм юм байсан. Аа, одоо бол цаашдаа бид энэ хөдөө орон нутгийг хөгжүүлэхэд бол ерөөхдөө хөдөө рүү чиглэсэн бодлого болвол нэг сайхан төр зэсэг манах зөв тодорхойлоод тэрийгээ бас яг амжилт дээр хэрэгжүүлээд жижиг дунд үйлдвэрлэлд дэмжих чиглэлтэй бол зөв жижиг дунд үйлдвэрлэл өрхийн аж ахуйгаас эхэлнэ гэвэл энэ рүү чиглэсэн бас нэг эдийн засгийн төрийн бодлогоноос тууштай бас нэг алсын ирээдүйгөө харсан тийм бодлого зүг гаргаад өгвөл бас болохгүй юм байхгүй хүмүүс бол нутг орно гэх санд боддог. Алс хойштууд нь нутг руугаар уцдаг тийм үү? Тэгэхээр ер нь бол нутг руугаа гэсэн сэтгэлтэй болоод бордон бүгд л байгаа. Энэ одоо орон нутгаар агуулсан хүмүүс бол ер нь тийм. Тэгээ одоо үрдэлтэд хөдөө сайхан амьдрийг л хүм залууч төрөл одоо энэ цахим пэс янз бүрийн юм одоо их бас давлгаад явж байна. Тэгэхээр энийн маань одоо бас төр зөх маань одоо хөдөө орон нутгад үйлдвэрлэл ямар нэг үйл ажиллагаа болж байгаа. Юу гэх юм бол татвар нь одоо чөлөөлөө хөшөөгөө дэмжлэгөө нөгөө нэг урт хугацааны зээл за урт хугацааны тэр янз бүрийн одоо шалгуураа бас нэг жоохон хөнгөвчлөө тийм ба тиймэрхүү бодлого чиглэл гаргаад ингээд явуул бас хүмүүс ирэхгүй ширнэ нутгаа гэсэн сэтгэлтэй байгаа бүгд. Тэгэхээр бас энийг жоохон бас бодлоготойго шиг алсын төлөвлөгөөтэйго шиг ингээд хийгээд өгвөл бас эн уулнуудад ингээд сайхан яриад одоо хөдөө орон нутгаар ингээд бас янз бүрийн үйлдвэр жижиг дунд үйлдвэрлэгээд дэмжлэмжгээд яриад болж яг амьдрал дээр хөрсөн дээр буух нь их баг байна. Тэгэхээр одоо бол яг бол суманд бол баг хэмжээний тэр сум хөгжүүлсэн сангийн үг гэдэг янз бүр байдаг. Тэр нь яг амьдрал дээр бол хаанаа ч ирээд тэр хөрлөцөхгүй. Амьд хүний амьдрал яг ингээд нөлөөлөөд ингээд авах тэр янз бүрийн бизнес үйлдвэрлэгчүүд үйлдвэрлэлийг хөгжүүлэхээр мөнгө хөлцөө бүрээд байхгүй. Тэгэхээр ердөөсөө банкар явдаг. Нөгөө банкныхаа одоо энэ өндөр хүү эндээ л одоо гажигтаа нөгөө ашигач өгтөгч дүр өөр богино хугацааны эрдэлтийн нөгөө бизнесийн зээлээр л амтарч байгаа ус. Тэгэхээр энийг бас жоохон бас бодлоготой шиг тухтайга шиг юм гаргахад бас их зүгээр байгаамаа тэгээд тоошд одоо орон нутгаа гэж бодохгүй хүн ч аав байх уу? Тэг л байх. Тэ мэ? Тэг тийм хөл. Олсуу дараа юу бодож явах юм бэ? Ер нь бол тийм шүү дээ. Ер нь бол энэ төрийн бодлого гэж орон нутга руугаа чиглэсэн ерөөсөө тийм даривтай юм бол үндэ алгаа. Тэ. Ер нь зүгээр одоо жишээ манай сумаар жишээлээ л да. Манай таван төсвийн байгууллагад одоо 114 төрлийн албагч. Тэгээ бүртгэлтэй 63 аж ахуй нэгж байдаг ч юм. Тэгээ энэ 63 аж ахуй нэгжд яг нь хувийн шилд нэг бас нэг 100 гаруй. Ингээд үндсэндээ яг ажлууд нь эхлээд яг орлоготой байгаа яг тогтмол орлоготой байгаа усуд нь ингээд юу байгаа вэ? Ингээд харахад залуучууд ирээд энд ажлын байр гуй болохоор ирээд яах юм бэ? Ээж аа одоо үндэ гаргая гэсэн чинь таван төсвийн байгууллага хуу амны өрдөө маамынхаа хэмжээнд баригдсан. Нэг ерөндийн төв байна. 12 жилийн сургууль байна. Тэгэл ингээд бодохоор энэ залуучууд бол ирээд үндэ ажлын байр гуй болохоор өөртөө хуваарь юм ийхээр тэр их үсрэл наалга хөдөлж амтлах суурь наалга. Таа ээжээс янз бүр юм өглөөд ингээд юм хөдөлсөн ч гэсэн зах зээл мэддэг маань одоо юу вүлээ. Тэ ингээд тэр төрөөс бол одоо энэ өдөө орон төрөөч хийсэн энэ бүссэн үйлдэл одоо чинь төвийн бүсд яг ямар үйлдвэрлэл үйлчлэхийн зонглох юм. Зүүн бүстдээ юунд давмал хав, баруун бүстдээ юунд давмал бол яах юм. Яг энэ чиглэлийн юмнуудад тодорхойл уул нь ил тодорхойл байна л да. Тодорхой шүү дээ. Тий тодорхой шүү дээ. Энэ дээр уулын дээр ажиллаад яг одоо чи Сэлэнгэ аймагт чи одоо энэ бүс төвийн бүс ингээд за ингээд төвийн бүс энэ аймагт нэг энэ үйлдвэрлэлээ хөгжүүлж байл та. Уулын их хурлын засгийн газар ярьдгал байсан. За баруун бүс мэдээж энийгээ давмгаал чи. Энэ үйлдвэрлэл нь эндээ матүгийн эдний илбэг, материалын илбэг, малын жилбэг гэдэг. Ингээд яг иймэрхүү чиглэлээр төрөлжүүлээд дөрвөн бүсээ ингээд бүрчлээд ингээд энэ чиглэл рүүгээ ингээд бүр тодорхой төрлийн бодлого хэмжээнд үйл ажиллагаа явуулаа. Тэр хөрөнгө санхүүгийн шийдээ, тэр дэмжлэгүүдийн үзүүлээд ингээд аль аль баруун бүсийн үйлдвэрлэг юм энд үйлдвэрж нөхдөг. Баруун бус манай үйлдвэрлэг юм нөхдөг. Иймгүй ингээд нэг тал талаасаа хэрэгцээ дутуугаа нөхдөг. Ийм юм хийгээд бас нэг залуучуудаа хөдөө орон нутгаар чиглүүлэл уулна. Хүн ажлын байрт бол энэ орон нутгийн тэрэг амьдрал л да. Одоо ингээд бас тийм. Бидний туулж өнгөрүүлсэн амьдрал бол ерөөсөө монголчууд мэн эрэгтэй түүхийд бэлтгэн нийлүүлэгч ус. Тэгээ гаднаас одоо импортоор хэрэгцээт бүх юм авдаг ус болчихлоо шүү дээ. Тийм ээ шүү дээ. Гүрсэн дотоож боловсруулал баяжуулахгүйгээр ингээл тий төмрийн ордооч хараадаг зис алтаа бүгдийг ингээл тий гаргаж л байдаг хэн зардал. А тэр их ч одоо баяжуулаад
одоо юу гэдэг эцсийн бүтээгдэхүүн болгоо зис утас шийдэг юм уу нүрсээ угаагаад тийм ингээд зөндөө ингээд нэм үртг шингэх боломжууд юу вэ наа тэрэн дээр ажилламаар юм тийм а дээрс малын түүхийд үзтэн нийл баялаг шүү дээ бид нар махын дотоодын зах зээл рүү гаргаж чинь тэгээ гадагш нь гаргах нөхөр ингээд янз бүрийн хаалт орж ирэл яадаг чинь бөмбөд тийм гэтэл малын мэн тоотлогоо яаж өсөөд идэв үлээ тэгжидэл цод болоод баахан одоо гаргахтай болдог. За нөгөө махнаас гадна нөгөө арьс шир түүхийд мэн нөгөө жалгаар л нэг хөвтчихээ. Тийм байна шүү дээ. Гадагш нь гарахын гаргаа дотоодын үйлдвэрлүүдэд дэмжиж дотоодоо тэр гуталц хүнхэд юу гэдэг хэрэгцээт зүйлсүүдээ тий ядаж мориныхаа бид нар хазаар ногтыг хүртэл муу хожаагийн мянц утсыг хөдөлж авч хийгээд шүү дээ. Тэгэхэд одоо ингээл тэр арьс ширээ чи юу л бол юу хийж болно шүү дээ. Тэр хөөрхөн цэхүүдийн би болгоё л дээ. За малчин айлууд мэн дээр үд бол өөрөөсөө ингээд бүх юм ал хийдэг гэж одоо тэг шаардлахгүй. Одоо тэр малчтын юм эд хэрэгдэг үйлдвэрлэдэг жижигэн цэхүүд яад байж болохгүй жишээл юм. А танаа нь одоо газар тариалын одоо ногоочд их байна. Ногоогоо одоо ингээд тий бас нөгөө мэдээлэл дутмагаас болоод илүүдэл гараад байдаг. Бүгд тэр биенийга дөөрэгээд нэг болоон луу ханараал нэг бол байцаа луу ханараал ингээд нэг юм ямар ч тийм замбраагүй. Яам нь одоо бодлогоор чиглүүлээд энэ бүс нутгатай тий чиглэл чиглэлээр нь танаа бол одоо луун хамгийн сайн ургадаг бүс нутгийн чинь луун гал даг юм чи танаар төмс сайн ургадаг юм чи танаа жаргаланд тэр бүс нутг байна төмсөөл тэр тий заавал ингээл бүгдээрээ бие биенээ айтлан за төмс гайгүй гэдэг юм чи ингээл бүх бүс нутгатай төмс тарьчаар нөгөөд мэн яг зах зээл дээр гарахаар илүүдл гараад байдаг үн унаад байдаг ногоошт мэн хөдлмөр үнгүүдэд байдаг за ийм тохиол гарлаа гэхэд Энэ Монголын эко өрсөнд ургасан химийн найрлага бордоогүй энэ ногоо сайн сурчлаад хоёр том зах зээл байгаа шүү дээ Орос хятад ядаж ийш нь гарах тал дээр нь төрмөө ажиллах ёстой байхгүй адаглаа л яриад байвал айгүй юм байна салбар салбар Тэр нэг одоо манай сонд бол одоо бол нэг хэсэг бол одоо энэ манай сонд сонд чинь одоо эртний ногоо тавьдаг эртний төмс тавьж өгс нэг хэсэг бол брэнд үүлэж шүү дээ бас нэг аймагт бол Гэтэл одоо энэгээр нэг хэсэг л хөгжөөд оо сайхан болж байтал ингээд нэг бусад одоо аймаг сумд очих үртэл яг энэ чиг рүү ороод тэр манай зах зээлтэнд ямар үйлдэл жоохон тэгэхээр бүгд нөгөөх нь биенийхээ бизнес хаас энд бол төр зөвхөцүүдийг одоо тийм нэгэн одоо хэчтэй ямар сум гарах хэрэгтэй тийм ээ аа орон ямар сум гарах хэрэгтэй тийм Тэгэл одоо ийм нэг зохицуулт хийгээд явбал одоо уурын сэтгэл төдх юм. Уул бол мэдхгүй ш мэджил байгаа. Манай тайд мэд хэлгүй шилжилт байгаа шүү. Ингээд шилжилт байгаа. Байнгал одоо уул нь бол хэлж ин тэнд дурсч ярьж явдаг л та. Одоо ингэдэг байгаа штэ. Нөгөө эртний сайх үг байгаа штэ. Сайла бэлтгэхэр саваа бэлтгэж. Одоо үр тариан дээр шалгаагүй төмс хүнсний ногоо бүх ногоо төрлийн ногоон дээр хүртэл бид нар ч одоо агуулах зойр улсын хэмжээний зойр нь юу вэ? Хувийн аж ахуй нэгж зөөрний аж ахуй эрхэлдэг аж ахуй нэгжүүд сүүлд бас илгэжлээ л дээ. Тэр нь баг чэн шиг болж байгаа байхгүй. Та айдын ургуулсан ногоог өөртөө зөөр савнд хадгалж аваад зах зээл рүү гаргах гэдэг юм ингээд яваад байгаа байхгүй. Энэ тал дээр юу бодох юм бэ? Ер нь бас яг тийм л байгаа юм л дээ. Одоо ногоочд бол ногоо өнгөөдүүлдэг бас нэг учрал бас энэ зөөр агуулх зөөр үү. Тэгээ намр дуулж агаар үнгүүх тээ. Үн бах намр болохоор ч ногоо цагаан нь хөлдчихөөд. Нөгөө банкрийн шахаа дарамттайдаа ороод нөгөө банкрийн зээлийг төлөх. Нөгөө зөөр хүн бас нэг хэлбэр. Ингээд нөгөө намр ногоо альчгүй ажгаар хямдах өгдөг. Тэгэл энэс өөр нөгөө зах зээл юм нөгөө ногооч чинь дандаа ташихгүй ажилладаг. Одоо тариалч зүртэл яг цагаад тахаар бас тийм зөндөл тулгардаг. Бас байдаг юм шиг. Тэгэхээр тариалчдаг бол ингээд миний андарсан бол айгүй дэмжиж байгаа шүү дээ. Тариалын компаниудыг одоо тариалын эрхлэлтийг дэмжих сан гээл өр будаагийн одоо хөнгөлтөө ямар аргаар өгдгийг тий одоо хавар нөгөө намар навч гэдэг юм уу. За тэг нэг тоног төхөөр хэмжээнд хөнгөлтөөгөр нийлүүлэн ч гэдэг юм уу. Ингээ хараад та тариалчд маань яг нэг нүгээр хахад хөдөө орон нутгийн сумуудэр яхад хамгийн боломжтой нь тариалчд болчихж байгаа байхгүй юу. Том том машин унсан том том хаавстай бас тэг нэг үе бодвол гитлхөр юм нөгөө ногоочд маань яг төрийн дэмжлэг бас яг тариалчтайгаа айлтга очихгүй ингээд жоохон ерөөдөө бор зөрхөр яваад байгаа юм. Тийм л дээ. Ер нь бол ийм нэг анзаарахдах юм. Та яг маань яг ногоо тарьдаг сумын үед ийм зүйл анзаарахдах юм уу? Тариалчд бол айгүй ногоо тарьдаг хүмүүс тариалчд татрах чинь бид нэр ингээд дэмжүүлээд байдаг. Бид нэр дэмжлэхгүй байнгээл. Яг л тийм яригддаг л да. Яг л тийм амьдрал дээр тийм болж байгаа. Аа.
Нөгөө нугаас тумаал одоо зүтгээд байдаг. Одоо энэ Монгол улсын энэ ногооны одоо төмс үсний ногоо нарийн гол ногоошд одоо их борж өрхөр аваад ингээд зүтгээр явж байна. Өөртөө шаачтай ашиггүй ч үү? Өөртөө ашиггүй ч өөртөө нэг дэвжид дээжлээд сүйд болсон юм байхгүй. Тэгсэн хэрнээ улсынхаа зохимжийн одоо төмс үсний ногоор хангаад явж л байдаг. Тэгэхээр энэ дээр уу нь одоо манай улс одоо нарийн ногооныхоо 40-50% одоо хангах гэж байгаа юм. Тэгээ энийг ийм одоо тодорхой ийм тодорхой мэдээж ийм мэдсэрж энийг яагаад хөгжүүлгүй боддгүй. Үр тариг дэмжиж байгаа үнэн л дээ энэ аж ахуй нэгжүүд. Энэ аж ахуй нэгжүүд гэж одоо манайч сумар жишээ яг хөт энэ аж ахуй нэгжүүдийн сумд үлд хөгөөж гэж үндэ бол бага юм уу шүү дээ. Одоо энэ Гранд Улаанбаатарт эзэн те захирал юмуд нь одоо намар амар ирээл нэгэж байгаа л намар ургацаа ураг л алга болно. Намар ингээл үлд хотод өвлчөөл ирэн тэгэл хавртаа ирдэг. Энэ одоо дандаа хотод одоо сал толгой компани байдаг. Орон нутгийн нэг салбараар компаниар бүтгүүлсэн байдаг. Тэгсэн мөрлөө энэ сумардгийн хамаг газар одоо бидний өвд эзэс оломж ажиллаж амьдарч ирсэн газрыг эзэмшиж байгаа нэртэй. Энд 60 жилээр авцсан. Тэгээ сумдаа ер нь сум орон нутгийн өөрсдөө нэг сум орон нутгийн удирдлагууд аятайхан гоож түүж нэг эвийн олж ийж нэг жаахан нэг тусалцаа юм уу багхын хэмжээний юм аа тэгээд тусалцаа авдаг. Бара гоож шахаг гоож энэ дэр болж ийж. Энэ дэр бас аюулгүй тийм дочор төтөлтэй юм байга л да. Тэгээд дандаа гадны улсууд байдаг. Улаанбаатар эзэнтэй. Улаанбаатараас тэгээд орон нутгийн энэ өршин дээр юм аваад ургуулал аваа явдаг. Сум орон нутгад үлдчихэж байгаа юм өндөө бол байхгүй тэ айлхан байгаа байхгүй. А ногоочд гэдэг нь одоо энэ яг орон нутгийн иргэд биш дээ өөрсдөө юм зөөр юм. Яг л борж өгөхөөр ингэж үтгдэг. Тэ. Тэгээ яг хаа сумын намын газрын зүгээс бас энэ үнтрэний ажиг нэгж нийгмийн харилцааны самтар ажил гэрээ гэсэн юм байгуулдаг. Тэр нь тэгээд яг хаа намтар ажил гэж байгаа. Эдгээр манд ургац авдаг жил авдгүй жил нь тэгэл бас асуудал бий л дээ. Энийг бол бас нэг ямар нэгэн аргаар бодлого зохицуулж одоо нэг орон нутг руу бас нэг жоохон сум орон нутгийн эрх мэдэл өгд хуулиар өгж гин гэд өгж байгаа та эрх мэдлийн нэмэгдүүлж байгаатай адилхан энэ бас сумын өрийн энэ газар энэ хөрөнгөө бас нэг мэдэж бас нэг аж ахуй нэгжүүдтэй ажиллах давуу их ч юм бас нэг жоох юм олохгүй бол ер нь үндэл одоо тэр газар нутгийн мань одоо тарьж юм ургуулчаал аваад алга болдог. Тэгээд амьдрал илтгүй шүү дээ. Өвчнөө одоо ургац аваад ингээл том том манайх бол харьцангуй хэрэгтэй талбай багтаа. Манай сум тэр түрүүн урлын дарга ярьлаа энэ инглийн сангийн аж ахуй 87 онд энд баруун талын газрууд зүүн талын газруудаа өгсөн. Энэ Бургалтай сангийн аж ахуй баруун муруу сумыг 76 онд цагаан ууны тасаг гэж байхад таслахтаа энэ зүүн баруун талын газрууд өгсөн юм л ингээд тэгшин усалтын системийн зориултаа энэ тэгшин гаагаар газрууд авч үлдсэн байгаа юм. Тэгээ бид чинь манай сум бол уул уурхай алга. Тэгээ ингээд хөвч их хүмүүс юун дээр дөрөөч хөвчих юм бэ энэ сум маань. Ингээд бодоод үзэхэд биднэрт байгалийн баялаг байна л да бах хэмжээ нь матгуу сумтыг бол ой мод байна бах хэмжээ нь. За мод бол мэдээж тодорхой хэмжээний уйл зэвсүүлтэд ашиглана. Чигэр жимс жимсгэнд бас бага хэмжээний юм байна аа. Тэгээ байгалийн төвөөл даргастай ашиглах болтон энэ төргээд. Тэгэхдээ энэ гол юм маань бидний энэ газар тариалан энэ хэдэн аж ахуй нэгжүүдэд өрөөлж бас хамтран ажиллаж ийж энэ төр бас нэг хөгжлийн хөсвөрийг олж надаглаад энэ орон нутгад ажлын байрыг 100% орон нутгаас авах хэрэгтэй болохгүй наач нэгжүүд. Дандаа хотоос гаднаас авчирна. Тэгээ хэлэхээр одоо танаахан ч одоо ингээд ажил төрөл ингээ хийж байгаа ингээ алга болчлаа гэдэг. Бас юм бий л баг. Гэхдээ одоо болоод энэ захаас ажиллаад байж ин л да. Энэ компани аж ахуй гэр бүлэрээ ажиллаад. Яг л одоо ийм л одоо бид нар гэрээ хийдэг өөртөө хэлж ярьдаг гойдаг. Тэгэл одоо эдгэрч өөртөө ахтууж юу гэдэг одоо тэгэл ингээл авчирч ажиллаулдаг. Орон нутгаас ер нь энэ аж ахуй нэгжүүдийн ажилтай 100% гэж тийм орон нутгаас 20% нь ажиллаж чадчих дээгүй л байна шүү дээ. Тийм байгаа байхгүй. Тэгэр бид одоо энэ ажлын байр гэж юу ярих юм? Одоо яаж энэ залуучдыг орон нутгаа татах юм те? Тэр бас аюул их нөлөөлж байгаа. Түшхэлт ганц юм энэ газар тариалан одоо энэ хэрэгэлтийн талбай юм байна шүү дээ. Бас ер нь бол хэдийгээр одоо аж ахуй нэгжүүдийн мэдлэлд байгаа ч гэсэн ер нь Аа яг орон нутгийн залуучууд бас тэгэхээр юм хийдэг л байсан. Тэгэхээр энэ зах зээлийнхаа хавчгтмал байдал, энэ тэнцвэргүй байдлаас болж ер нь их хийж байгаа юм өргөцсөн. Нөгөө төг цаашаа урагштай явахгүй бол төрийн болтмор яг жигд хүртэвч явахгүй бол ерөнхийдөө багасч байгаа байхгүй. Тэгэхээр дээр нь одоо энэ орон нутг одоо За. Хавчлаа. За тэгэхээр манай одоо орон нутгуул одоо өөр орон нутгийн бол иргэдээ бол ажлын байр гэх юм бас айгүй хөдөлгөлттэй. За ногоо тари газар тариалан ихтий
Тэгэхээр нөгөө газар нь байдаг. Манай одоо юм бол юу гэнэ одоо газар байх зохимж нь одоо. Нөгөөдөө одоо цаашд нь оноо эдийн засгаар дэмжиж өгөх. Нөгөө зах зээлд нөгөөдг нь борлуулах. Иймэрхүү айгүй хүндрэлтэй асуудал гар нөгөөдг нь эргээд хацаад байна. Хичнээн дэмжих сэтгэл санаа байсан боловч нөгөөдөл нь цаагаараа явдгүй байхгүй. Нэг зохион байгуулалтын үйлдэл холбоос хэрэгтэй юм тийм. Ер нь энэ бас нэг өссөн хөгжил гэж бол нэг хэсэг ярьж байгаа ч юм уу шүү дээ тийм. Яг хоо иргэдийн сум орнтгийн иргэдийн сан санаачлагаар сум орнтгийг бас нэгдэж нийлүүлгэн дээр бас том хэмжээний асуудал багчаа. Тэгээ энэ хэдгийг бас арын усуд ярьдгийн юм жижигэн бас ингээд Монгол орнч ингээд жижигэн ойг олон хуваагцсан 330 сум хуваагдсан байдаг. За манай сумын хувьд бол бас энэ хэвдэ бас тухайн цаг үедээ бол энэ 15 сумын төв байлаа. Одоо энэ сум дундын имлэгтэй одоо энэ манай тойргийн 15 сумч манад ирж 10 жилээ төгсдөг. Их л том сум байсан. Том сум, том ажхуй байсан хэрэг зах зээлд бас тэр хэмжээг их нэмэгдсэн байна. Тэгээ тэр их ажлын байр байсан, тэр их том ажхуйны барилга байгууламж байж байгаа зах зээлийн шуурганд тэр том хэмжээг бас том байсан хэмжээг бас их нэрэгдэж бас их л тийм юу үтсэн байдаг юм л да. Бид нар бол тэр үед бас нэг сорвол солид өмж төгсчихсэн хүүхдүүд жах байсан. Одоо л бодож байгаа. Тэгээ эргээд ингээд бодоход энэ яагаад энэ ваад суурийг ингээд болгох чинь одоо нэгдээ зах зээл өнгөрсөн юм бол ярьж яах вэ? Одоо тэгэхээр яг тэр үйл ажиллагаа тэр аж ахуй эхлээд болж исэн тэр сум орон нутагт буцаага төрөөс одоо тэр чиглэлийн аж ахуйг одоо сэргийх дэмжлэг үзүүлэх тэр болсон учраас тэр нөөц хүний нөөц нь байна шүү дээ. Тэр хүний үр хүүхдүүд нь байна. Тэр засаг газрын тэр газар тарилгын бүс нутгаар зарлсан одоо 18 онд тогтоол гарсан. Тэр тогтоол гарсан сууч ерөөсөө тэр тогтоол гарснаас биш өөр одоо яг тэр газар тайлын үсвэл гисэн балач хөвгдүүлээ юм юу ч хийгцэн ус маард дээрээс бодлоо би л тэгж хардгийн одоо тэгэл хайцсан доктор гараа энэ талар бол бас өмнөх аймагуд дээр явж нилээдгүй дурддаг байсан юм тэгээ аймгийн нөгөө сумын удирдлагууд маань гэсэн яг ийм зүйл хэлдэг байсан бид нарт эрх мэдэл алгаа яг нэг дээрээс өксө өргө чиглэл дүрм журмын дагуул явдаг тендер мендрэ зарлаа л ингээл тэгэл нэг болсон болоогүй хүчээр чанар муутай минь аваал тэгэл нөгөө төн сүлдтэй нэг өвдөрхий хог болол үлддэг энэ төр гэл бид нар аж ахуй аргаар хийсэн бол одоо ийм сайхан одоо зүйл бүтээж үлдээх байсан ч гэдэг юм уу дээрэс нь нөгөө сумууд маань дэрэгдээ нэг аж ахуйтай байсан бол бид нэр тий бас нэг заавал төрийг одоо хүндрэлтэй багт нь төрөөс гуугаад байхгүй өөрснөө тий нэг орон нутгийн өөрөө өдөртөх одоо ёс гэдэг чинь өөртөө тэр орлогоороо тий их усрээрээ сумаа өнгө төсөнгө сайжруулаа өднөтад явуудах боломж байна гэж их олон сумын дарамтар ярьдаг байсан. Тэгээд 330 сум байна шүү дээ. 330 сум дээр ажлын байр дутагдaltaй байна гэдэг нь шүү дээ. Ажлын байр бий болгож болох хэрэг болно тий. Тухайн сумын өөр нэгэн онцлогтой, өөр нэгэн баялагтай, нөөцтэй. А тэрэн дээрээ тулгуурлаад сум болгон хамгийн засаг даргын хамгийн газар тий хамгийн газрын дэргэд нутгийнхаа удирдлагын дэргэд нэг ажхуй байгуулъя томоо ажхуй а энэ гэдэг нэг хүнийх биш хязгаарлагдсан бол хариуцлага кампан гэж биш хуучин нэгдэл гэдэг шиг олон хүмүүсийн хүч оролцоо тэр тулгуурсан юм юу бүтцвэл шүү гэдэг шиг одоо орчин цагийнхаар бол хувьцаат кампан а тэр кампаныг хий эзэмшгүй гэхээр тэр сумын иргэн харьяалтын иргэд эзэмшин А тэрийг байгуулахын тулд магадгүй төрөөс бүр санхүүжилт хайжулах юм. За сум болгон дээр нэг хувьцаат компани, сумын мэдлийн хувьцаат компаниг байгуулъя. За тэрний өдөртөн чиглүүлж байгаа нь одоо тухайн сумын засаг дарга байна ч гэдэг юм уу. За засаг дарга байхгүй ч гэж болно. Одоо нэг менежер их чадамжтай нэг хүн тэр хувьцаат компанийг тэргүүлъя, чиглүүлъя. А сумын бүх иргэд тэр хувьцаат компани хувь эзэмшигч. Тэ? Сумын иргэн бол одоо 2000 хүн ч байт юм 3000 хүн ч байт юм тэр хүмүүс тэр хувьцаат компани эзэмшигч байна. А тэгэхээр тэр компани орон нутгийн нөөц байлгыг бүгдийг мэдж байгаа шүү дээ. А хяналтаа тогтоно шүү дээ. Дотороосоо за тэр одоо засаг даргаач байт юм тэр томилогдсон хувьцаат компани захирлаа. Сумын ард эрдэнэ дэрэгдэн байгаа хянаа тавьчихна. А чадахгүй бол дорн буулгаад л чаддаг үнэ тавьчихна. Сумааса гаднаас биш шүү дээ. Тэгэр ингээд ирэх нэг нутгийн өөрөө өдөртөх нэг санхүүгийн иргэчлөө гэдэг юм дэр энэ дэр үсэт ирнэ. Тэгэхээр 330 компани дахиад Монгол улс эдийн засгаар байгуулагдана гэдэг бол өөрөө бас асар том юм баггүй юу? Тэ? 330 том хувьцаат компани дандаа сумын бүх ард иргэд оролцсон. А эндээс орж ирсэн ашигаараа иргэдтэй
ногд ашгуудын нөгжийг хуралдаж штэ. За энийг энэ жилийн хэдүүлээ сумын манай сумын компани энэ жил олсон орлого тэ одоо иргэдтэй энэ нөө одоо ногд ашиг нөгчөө. За энэ хэсгээр нь хэдүүлээ дахиад нэг имцээх байгуулч. Арьс ширээ боловсруулын имцээх байгуулч. Модын идэл хэдэг тавилга эдийн имцээх байгуулч. Зарим хөрөнгөөрөө тэ. А зарим хөрөнгөөрөө за сумын нэг гой тогчулчих. Талбай дээр нэг юм гой тэ сайхан чулуун хавтан тавьчих. За энэ цэцэрлэг хүрээлэн дээр гоё юм ус ариулаар хийчих гэдэг юм уу. Яг нэг ийм системээр явчихвэр ерсэн 330 сумч зүгээр дороо цэцгэлээд ирнэ. Тэгээд ирэнгүү тэр хувьцат компанид л хүн ажилд орохын тулд тэнд ирж амьдрна, иргэнэн болно, сумын хүн ам ихсэн, ажлын байрууд шатаараадгаар бүс нутагт нутгийн онцлогод харуулаад нэмэгдэнэ гэдэг ч юм уу. Яг ийм системийг бол маш их хүмүүс ярьжсэн байхгүй. Магадгүй манай төр засаг минь энэ дээр нэг жоо анхаарал хандуулад салбар салбарын эрдэмтэн иргэдэд цуглуулж байгаа. Тэгээ олон хүний санаа, олон хүний мэрэгжлийн салбар салбарын хүмүүсийн бас үг хоолой туршлах дээр тулгуурлаад яг ийм хөгжлийн төлөвөөр гараад 330 сумыг сум болгонд нь байгуулчихъя. Одоо сумын иргэд бол нэг 2000 дунджаар 2000 гаруй хүн байна шүү дээ. Томоохон аж ахуйн нэг компанид хэдүүн ажилтнууд байдаг лээ. 2-3000 тэрнээс 7-8 10000 хүнтэйш групп корпорацууд байгаа шүү дээ. Тэгэхээр сум болгон дээр нэг тийм томоохон хэмжээний одоо компани бий болно л гэсэн үг байна.